банк орооны саналд үнэлтээс нэг зүйл тодорхойлсон. Уг нь одоо өчигдөр бид нарын үндсэн чиглэлийн анхны хэлцүүлгийг хийгээд гишүүд зарчмын зөвлөлтөөр санал гаргаад ажлын хэсгэн дэмжиэд тэг их хурл дээр дэмжлэг аваад явцсан л да. Тэг өнөөдөр нь сони юм болж байгаа нь гишүүдийн гаргасан саналыг сайд нарын саналаар бүлэг дээр ярьсан гэдэг нэрэдлээр банк орооны дээр дахиж оруулж ирээд ингээд унгаад тэгээ одоо энэ үндсэн чиглэлийн төслөөс хасах юм асуудал орж ирж байгаа. Сайд нарыг ажил хийгээд одоо томилсон болохоос биш өөрийнхөө хинжээнд тааруулж ажилласан энэ чадна ийм ажил чадахгүй гээд чадахгүй ажиллаа ингээд гишүүдийн лоббид бод хэрэглэх газрын дараагаар үүрэг өгүүлээд ингээд гишүүдийн гаргасан саналыг тухайн гишүүд нь мэддэхгүйгээ санал солицохгүйгээр өвсөцөхгүйгээр ойлгоцохгүйгээр ингээд одоо банкны орооны хурал руу оруулж ирээд ингээд хасдаг одоо асуудал жишг тогтох нь л дээ тамбих сайда. Цаашдаа ингэж ажиллах юм уу? Цаашдаа ийм одоо асуудал гарах юм бол сайдын хариуцлага тооцох асууд ярихаас үүрэг арахгүй байдалд орно шүү. Нэг дэх асуудал нь. Хоёр дахь асуудал нь тэр Баянтегийн хуурхай төвшгөл 20 мегаватын цахилгаан станц барих асуудал чинь би санд яриад байгаа юм биш. Сонгуулийн мөрийн өдрөд орцсон, хавцарланд орцсон би танд 2-3 удаа хэлсэн шүү дээ. Тэгж ягсан л одоо энэ одоо хэрэгжих одоо үндэслэгнийг одоо хас гэж одоо гүйж яваад асууж байгаа юм байна. Хоёр дахь одоо ноцтой юм наадах чинь бүлэг дээр энэ үндсэн чиглэлээс хасыг гэж яриаггүй шүү дээ. Мөрийн хөтөлбөрт одоо оруулсан зорилтөөс нь хасыг гэсэн болохоос биш үндсэн чиглэлээс ийм зорилтуудыг хасыг гэж бүлэг дээр яриаггүй юм. Тэгэхээр нэг засгийн газар нэг гишүүний эдийн засгийн банкны орон дээр гүйж орж ирээд бүлэг дээр ирээд үндсэн чиглэлээс хасыг гэсэн зорилт хасыг гэсэн асуудлыг яриаггүй асуудлыг ингэж одоо ярьсан гэдээ ингээд гүчээр одоо яриад ингээд санал хураалгаад тэгэд одоо олонхоор асуудал дэмж бүлэг дээр ярьдсан юм бол гишүүд ингээд эргэлзэж байгаа л ингээд ийм асуудал орчихж байгаа юм л да. Тэгэхээр бүлэг дээр яриаггүй асуудлыг засгийн газрын гишүүний эдийн засгийн банкны орон дээр хутлаа мэдээл болгож оруулж ирээд бүлэг дээр ярьдсан үндсэн чиглэлээс хасахаар тогтсон гэд наад 12-өөр 16 асуудалч бүлэг дээр яриад өрийн хөтлөний зорилтоос хасах асуудлыг ярих гэсэн болохоос үндсэн чиглэлээс хасыггүй байхгүй юу. Тэгэхээр одоо энэ зөрчилтэй асуудал одоо үүсэж байгаа шүү банк орон дээрга. Тэгэхээр энийг одоо энэ цааштай онд бол яах. Өчигдрийн миний яриад байдаг асуудлын л одоо зөрүү энэ гарч ирж байгаа юм л да. Тэр орон нутгуудад хийж хэрэгжүүлэх шаардлагатай дэд бүтц хөрөнгө оруулалтын төсөл хөтлөрүүдийг жил бүрийн төлөвлөгөө төсөвтөө тусган хэрэгжүүлэх арга хэмжээг авах засгийн газар даалгах тухай гэдэг ингээд энэ томьёолоор явцсан болвол ийм одоо асуудал гарахгүй шүү дээ. Тэгэхээр энэ томьёолыг өөрчлөөд үндсэн чиглэлд туссан мөрийн хөтөлбөр туссан зорилтуудыг л засгийн газар төсөвтөө тусаж оруулж ирж байгаа гэсэн ингээд хумиад заалт оруулсанаас чинь болоод ингээд тойрогтой холбоотой гишүүдийн ярьсан гаргасан саналтай холбоотой ийм зарчмын зөрүүтэй асуудал гаргаад ингээд гишүүд засгийн газар сайд нарын хооронд юм үйл олгоцсон байдал үүсгээд ингээд бужигнаа өсөгчөж байгаа юм. Одоо тэгээ болдог бол уг нь тэр орон нутгад хэрэгжүүлэх шаардлагатай байгаа дэд бүтц хөрөнгө оруулалтын төсөл хөтлөрүүдийг тухайн жилийн төлөвлөгөө төсөвтөө тусан хэрэгжүүлэх арга хэмжээ аваа гэсэн ийм нэг заалтын үндсэн чиглэл баталж байгаа заалтанд оруулаад явж явуулгын болохоор байгаа юм л та. Тэгээ одоо тэгээ энэ мөрийн өтөр туссан орон нутгад хэрэгжүүлэх ёстой дэд бүтц хөрөнгө оруулалтын төслүүд хасчихлаар цаашдаа яаж одоо хэрэгжүүлэх гэж байгаа байнг орон дорга. Тэр төлгөө мөлгөө жижигтэй юм гарах юм уугүй юм уу? Хэрвээ тийм төлгөө мөлгөө гаргахгүй л энэ чинь энэ хэрвээ чи ингээд тасархгүй үргэлжлэнэ шүү дээ. Тэгээ сайд цааштай ингээд их хурлын гишүүд нь санал гаргаад бүр их хурл дээр анхны хэлцүүлэг хийгээд олгын санал авсан асуудлуудыг засгийн газрын гишүүд нь ингээд энэ тэнгэр гүгээд хасдаг ийм одоо жишүүр орж байгаа юм уу? Баянго орон дор энэ дээр тодорхой хариулт өгмөр байна. За эдийн засгийн банкны орооны дарга улсын хурлын гишүүн Жамплан Гамбатар хариулъя. За эцсийн хилцүүлгийг хийдэг дэгтээ энэ дэгийнхаа дагуу одоо их хурлын гишүүн гормийн санал гаргаад банкны орон дор 3-2-оос дээш санал авсан бол санал хураалт явуулах ийм дэгтээ. Нэгдүгээрт, хоёрдугаар хуралдаан даргалагчаас гүйцэн боловсруулах найруулгын хувьд гүйцэн боловсруулах чиглэл өгсөн бол банкны хороо тэрийг засаж одоо дахин санал хураалгах ийм дэгтээ. За 3 дугаарт бол хувьцэн банкны хорооноос тодорхой хэмжээгээр хувийн дагуу чиглэл гасан тохиолдолд дахин санал хураалгах ийм дэгтээ. Энэ гурван одоо асуудлыгаа өрөөнд их хурлын гишүүн өөрөө орж ирээд засгийн газрын гишүүн л тэгээд санал хураалгаад 3-2-оор босоод гормийн санал нь 3-2-оор босоод тэгээ асуудал нь
одоо шийдэгдээд хасагдсан сандыг сая чин зэрэг гүшүү ярьлаа. Тэгэд сайд нар нь одоо яаж ярьсан тэр асуултуудыг бол би мэдэхгүй байна. Байнгын орооны хувьд бол одоо дэгийнхаа хуулийн дагуул явна. Тэгээ гүшүүний гаргасан сандыг сайд гаргасан байна уу? Гүшүүн гаргасан байна уу? Их хурлын гишүүний бүрийн эрх шүү дээ. Тэгээ гормийн санал нь 3-2 гэдэг чинь нэлээд томоохон босох шүү дээ. Тэгээд 3-2 нь дэмжсэн учраас санал хураалгаас өөр гарцгүй байсан. Тэр саналууд дотор таны санал хасагдчихжээ. Тэгээ одоо өөр яаж хариулах вэ? За тэр хин сайд одоо эсвэл одоо яагаад эндээс болсон гэсэндээ хариулах хэрэг байна уу байхгүй. За хурлаа дагуулж өөрөө шийдчих тээ. За чин зөрг гишүүн тодруулъя микрофон гээ. Гэхдээ наад зах нь хамгийн гол нь байнгын гарын дараа зөрчилтийн юм байнгын бүлэг дээр ярих та мөрийн хөтлөрийн төслөөс зарим тэр 10 хэдэн сандыг ч хасыг гэж ярьсан болохоос биш. Үндсэн чиглэлийн зорилтуудаас хасыг яриаг байхгүй юу? Гэтэл засгийн газрын гишүүн эдийн засгийн байнгын хороон дээр ярьж оггүйж орж ирэл бүлэг дээр энэ асуудлуудыг үндсэн чиглэлээс хасахар болсон гэж ярил худлаа яриад ингээд худлаа мэдээлэл байнгын хороон гишүүдийг төрөгдүүлж байгаа л ингээд санал хураг явцсан байхгүй юу? Тэгэхээр бүлэг дээр гарсан шийдвэрийн тэр төрийн байгуултын байнгын хороон дээр яриад мөрийн хөтлөөс хассан бүлэг дээр яриагүй асуудлуудыг үндсэн чиглэлээс хасыг гэж яриаг асуудал үндсэн чиглэлээс хасыг гэж ярьсан гэж буруу мэдээлэл өгөөд байнгын хороон гишүүдийг төрөгдүүлж байгаа л ингээд асуудал үүсгэсэн. Энэ одоо зөвхөн яаж ярих юм бэ? Бүлгийнхаа шийдвэр ирж харал да. Үндсэн чиглэлээс хасыг гэргүй байхгүй юу? Мөрийн хөтлөө зорилтоос хасыг гэж ярьсан шүү дээ. Тэгэхдээ л үндсэн чиглэлээс хасыг гэргүй зорилтыг бүлэг дээр ярьсан үндсэн чиглэлээс хасна гэж орж ивэж юм бол ингээд гишүүдийг төрөгдүүл ийм шийдвэр хүрсэн байхгүй. За гам болт гшүү асуулт асууя. За би бас л